хамгийн аимшигтай хойд ээжүүд. 1. Охиныг зодож хүчирхийлсэн хэрэг. 2012 оны 2-р сарын хүйт өдөр 15 настай охин унтлахын хувцастай хөл нүцгэн явж байхыг хараад хүмүүс цагдаад мэдгэжээ. Охин гэр бүлийнхнийхээ бидгийн болон бие махбодын дарамтанд орж зойрон дамжирдаг байжээ. Хожим охины 42 настай аав Чад, 44 настай хойд ээж Миленда, 20 настай хойд ах Жош онорыг баривчилсан байна. Охиныг зойронд байлгаж хоол өгдөггүй байсны зэрэгцээ зодож ялагцыг нийтвүүлдэг байжээ. Мөн хойд ах нь хүчгээлдэг байсан байна. Аав нь хүртэл охиноо зоддог байсан ч охин хамгийн ихээр хойд ээжээсээ айдаг байсан бөгөөд ээж аав ах гуравт нь дус бүр 5 жилийн хорих ял оноосон байна. 5 настай охиныг хороосон ээж. 2011 оны 1-р сарын 13-нд 5 настай Селисти хордлого авчээ. Орой охиныг эмнэлэгт аваач хооронд хойд ээж Кэтрин ажил руугаа авч явсан байна. Охиныг орой гэртээ авчих үед бөөлчөр байсан тул эцгийг нь дагуулын эмнэлэгт очисон юм. Харамсалтай нь тэрээр нас орсон мэтлээ. Охин эмнэлэгт очихосоо 2 цагийн өмнө амьсгал хураасан байсныг дадлангаар тогтоосон ба ээж аав хоёрт нь хүү амины хэрэгэл ял болгожээ. Гэвч Кэтрин охины аав Уэсли хоёр охин эрдэнэ ханаад гүсэн түүн дуусахын тулд бүхэл арга хэмжээг авсан гэж мэдүүлсэн юм. Эсвэргээр Кэтрины ажлынхан охин сонхиж хөлдөөрөөр тоцож чадахгүй байсныг бодсон бөгөөд Уэсли нийгмийн халамжийнхнаас зайлсхийхин тулд эхнэртэй охиноо эмнэлэгт үзүүлж болохгүй гэж хэлсэн нь нотлогджээ. Шүүхөөс хойд ир Кэтрин 25 жил хорих ял оноосон билээ. Хүүгөө захиалж алуулсан хэрэг. 1980 оны 4 сарын 17-нд Эдвард хүү Крисиг адаг болсон хэмээн цагдаад мэдгэжээ. Сар хүрэхүүн дараа Крисиг чээж болон толгойдоо буудуулж нас барсан байхыг олсон юм. Дараа өдөр нь Крисийн хойд ах Джеймсийг сэжигтнээр дадсан бөгөөд тэр ээж Сина болон найз Полын хамт хэрэг үлснээ хүлээсэн билээ. Джеймсийн яриагаар ээж нь Крисийн мөхөөлсөнд хор хийж алах гэж оролдсон бөгөөд тэр нь бүтлгүүцсэнд Пол, Джеймс хоёрыг Крисийг ал тэгвэл би 100 сараар түнд бидэг авч өгөх шаардлагагүй болно гэж хэлсэн байна. Ингээд Джеймс Пол хоёр Крисийг гэрээс нь авч яваад эзэнгүй газар ирмэгцэн бууш хуусааж дараа нь энэ нөхөндө түүнийг оруулж байгаад 1-3 хүртэл тоолон Крисиг зэрэг буудаж хороожээ. Пол Джеймс Сиона 3 насаараа хоригдох ял хүлээсэн боловч хойд их Сиона нь 2011 онд сулдагдаж нөхөр Эдвардынхаа хамт одоо хүртэл амьдарсаар байна. 2016 онд Пенслоун мужид Даниэл Миллер гэгч 31 настай эмэгтэй 4 настай дагуул хүүхдээ байнга зодож хараа зүхэж байгаад хойх хөрш эмэгтэй цагдаа нарт мэдгдсэн байна. Эмэгтэй хүүг өөр юм биш болохоор үдсэн яддаг байсан бөгөөд туулга халуун ногоо хүчээр идүүлдэг байснаас гадна хөлийг нь туузаар орон хідэн цаг суулгадаг гэжээ. Мөн өөр ихэнх хүүхдүүд цэцэрлэг тоглож байхад хүү машинд үлддэг байсан юм. Хүүгийн аав Натан энэ тухай мэддэг байсан ч юу ч хийдгүй байжээ. Хүү хороогоод гахаанд өгсөн хэрэг 2015 оны 11 сарын 25-нд Майкл болон Хедрин гэрч цагдаа нар олон түмний амгалан тайван байдал алдагдуулсан гэсэн шалтгаанаар очихдоо 7 настай хүү Адриан хідэн сарын турш эзгүй байгааг олж мэджээ. Хэдэн өдрийн дараа цагдаа нар гэрт нь нэгжлийг хийж амбараас нь хүний үлдэгдэл олсон байна. ДНК-гийн шинжилгээр энэ нь Адрины зогсны үлдэгдэл мөн ботгийг баталсан бөгөөд хүү дайимшигтайгаар хүч хэрэгэлдэг байсны зэрэгцээ хүүгээр гахаануудаа хоолсон байсныг мэдсэн юм. Хедерт бүх насаар нь хорих ял оноосон бол Майклд 1-р зэргийн хүү амины хэргийг ял тулгасан ба одоо шүүх хурлаар хүлээж байгаажээ. 2 настай охиныг өмдөндөө шийдэх хэмээ амь насанд нь хүрсэн хэрэг. 2010 оны 11 сарын 20-нд Рени Кинг цагдаагийн газар руу утасдаж 2 настай дагавар охин Лилиг ухаалчлаа гэж мэдгдсэн байна. Өргөн төслөмжийнх нь Рени гэлэхтэн охиноо усанд оруулж байтал гинт нуруу татаад охиноо алдаад унагчлаа гэж хэлсэн боловч Лилигийн биетик шарах асуудлыг огт өөрөөр хэлж байсан юм. Охин цагдаагийн газар руу утасдахаас 2 цагийн өмнө нас орсон бөгөөд толгойд нь багаар бодоход 20 орчим шарах өтрэнд нь мөн гинтэл үзэрсэн байжээ. Ринид хүүхдийн хүчрхийл, бидгийн хүчрхийл, алгын хэрэгэл ял тулгасан бөгөөд шүүх хурлын үеэр тэрбэр охин байнга өмдөндөө шийдэг бас муухай ажилд үгээс уучлаас миний уурыг бордог байсан хэмээн мэдүүлсэн юм. Түүн дав залдах эрхгүйгээр бүх насаар нь хорих ял оноосон байна. Зойронд хорсон хэрэг. 2014 оны 6 сарын 14-нд Чарлин 12 настай дагуур хүүгээ алга болчихлоо хэмээн цагдаад мэдгэжээ. Харин 14 хоногийн дараа хүүгөө зорноос олсон тухай зурагтаар харсан байна. Хүү цагдаа нарт хойд ээж нь түүний зоринч ажлууд гарч болохгүй гэж тушаасан бөгөөд удалгүй хүүг алга болчихлоо гэж аав нь хэлхийг сонсон тухай хэлсэн юм. Хүү өсөж цангаж байсан бөгөөд цагдаа нар гэрээг нь шалгах үед хитрхи их айснаасаа болоод зорноос гарч ирээгүй байж. Охиныг амьдын том болгосон ээж. 6 настай охин Лорен Райт 2000 оны 5 сарын 6-нд нас барах хүртлийн амьдын там гэж амссан юм а.
1996 онд охин ихтэй хаягдаж аав Крейгийн асрамжинд ирсэн бөгөөд 1999 онд Крейг Триси химик бүсгүүтэй гэрэлсэн байна. Трисийн анханасаа охин дургүй байсан бөгөөд зөвхөн өөрийн хүүхдүүдийг л хайрладаг байв. Яванда тэрбээр охиныг зоддог болсон ч түүний аав Крейг хараагүй юм шиг өнгөрдөг болжээ. Охины үргэлж нүүр болон биеийн хүүхний суусан байдаг байв. 2002 онд Лорни баг санаа зов хойд ээжт нь уулзах тэрээр охин сургуулийнхаа хүүхдүүдэд гадуурхагддаг хэмээн тайлбар хэлж багшийн ямыг тагласан юм. Дараа жил хуршууд нь нийгмийн халамжийнхныг дуудсан бөгөөд тэд охины хитрхийн тунхай хүүхний ажгуулсан биетэй мөн халдсарч ирснийг анзаарсан байна. Гэвч хойд ээжийнх нь үгэнд итгэж охины гертэнд буцаасан ба үүнээс хойш олон удаа дуудлага ирсэн ч тэд өдөртөө мөрдөж шалгаагаагүй байж ингээд зодуулж нүдүүлсэн бяцхан охин хэвдэрт орж идэж ууж чадхан байсны зэрэгцээ хэвлүүдэд зохиосны улмаас гидс дотор нь задарч нас оржээ. Шүүхэд дүрсээс Крейх 6 жилийн ял хойд ээж Трисид 15 жилийн хорих ял дус өгсөн байна. Харис хойд их болон дүрсэн эцэг. 26 настай Хедер Левил 5 настай дагуур охин Натали Ди Билизиг үзэж чадгүй байжээ. Тэр охины хоолонд антибриз бодис гэдэг байсан бөгөөд нэг удаа хитрхийн их хэмжээгээр өгснөөс болж охин өвдсөн байна. Охин өвдсөндөө болоод өөлж эхлэхэд дүрсэн эцэг Джон нь Наталигийн гар хөлийг хүлж чемоданд хийсэн юм. Ингээд охин нас болж госууд охины зогцсыг ойд хайжээ. Харин Джонни хүү 3 настай Чес ихчийнхээ хайлсныг шалгаад байсан тул 3 сарын дараа хийсэн хэрэг нь идэрхий гэж айсандаа хойд Хедрид нь хүүд антибриз өгөөд хамаг биеийг нь хүлч оноосон байна. Дараа нь аав нь хүүгэн боож алаад зогсоог нь ойд оочиж хайсан юм. Хедер Джон хоёр цаазаар авах ял оноосон бөгөөд Хедер Альбама мужид цаазаа ял сонссон анхны эмэгтэй болсон мэлээ. Мэдээж хойд ээжүүд бүгд аимшигтэй биш. Хүний санаанд багтамгүй гинт хэргүүлсэн эдгээр хүмүүс таарсан шийдвэрлийн хүлээсэн. Эцэст нь хэлэхэд үүдэн үргэж байдаг. Та ямар үүдхийн тийчин хизээ наган цагт хилэрч зогсон шангаа хүрсдгийн тоо жишээ энэ юм. Бясхан хэрийн үрсэн харилж хамгаалаарай.